Угаалгын машинаар яах гэж байгаа юм? Харин нөхрийнхөө хувцснуудыг угаад юм уу, ээжээ? Айлын эхнэр хүн байж дээр нөхрийнхөө хувцсыг угаалгын машинаар угаах гэж байгаа юм уу? Арай ч тэр. Ийм бэр энэ яваа насандаа үзсэнгүй. Ээж, тэгээд угаалгын машинаар угаахгүй өөр юугаар угаах юм бэ? Гараараа угаа. Эхнэр хүн нөхрийнхөө хувцсыг улаан гараараа угааж хайж нөхрийнх нь ажил бүдэмстэй байдаг гэж мэддэггүй юм уу? Эргүү минь. Янтаа энэ эргүү хүүхнийг шал дэмий хүүтэйгээ суулгасан. Уул нь ээж, угаалгын машин надаас илүү угаана шүү. За баяа баяа, би хүүхдийнхээ хувцсыг өөрөө угаач, өөрөө угаач. Тэр нөхрийнхөө ажил үсийг бүтээсэй гэж боддоггүй. Ийм могой санаатай. Бэртэй байсаас байгаагүй дээр би өөрөө угаач. За ээж, би өөрөө гараараа угаачихъя. Цэврэн үсэрч цусаа шүүтэл угаагаарай. За ээжээ. Шалны модоор яах гэж байгаа юм? Шалаа угаах юм уу? Ямар давсцаа хүн бэ? Наадахаа буцаагаад хий. Наадахыг чинь би өөртөө зориулж авсан. Чи ямар над шиг нуруу хуудасны өвчтөй хүн байгаа ш. Залуу юм байж өвдөг суугаад мөлхөөд угаач наадахаа. За ээж. Би одоо утсаа хааш ээждэг байна. Ямар сонин юм бэ? Энийг хайгаад байгаа юм уу? Аа, баярлалаа ээж, би бүр алахгүй байсан. Чи миний хүүгийн зургийг яагаад утасныхаа дэлгэцэн дээр тавиагүй байгаа юм? Тэр нөгөө Яагаад миний хүүтэй авахулсан зургийг Facebook дээр тавьчаад Instagram дээр тавьдаггүй юм бэ? Яагаад миний хүүхдийн нэрийг цээжин дээр шивүүлэхгүй байгаа юм? Яагаад одоо болтол миний хүүхдийн зургийг өрөөндөө залгахгүй байгаа юм? Одоо жаазлаад тавьчих ээж. Жаазлаад орныхоо толгой дээр тавиад өглөө 1080, оройдоо 1080 удаа мөргөж бай. Нөхрөө бурхан шиг шүтэж чадахгүй юм бол би бүтээсэн амьдралыг чинь үлийг хийсч шүү. Арай би хадам чи үнэхээр тэвчихгүй нэ. Хоёулаа танаад амьдрахаа болиод тусдаа гаръя л даа тийхүү. Хайраа. Одоо хоёулаа миний авч байгаа цалингаар дор хаяж 30 жил нэг ч төгрөг үрэлгүйгээр цуглуулж чадвал байр авч чадна шүү дээ. Тэгээ би 30 жил ээжийг тэсэж амьдрах юм уу? Би ингэж амьдрч чадахгүй. Хоёулаа салъя. Хэн хэнээ сална гэнэ? Үгүй ээж, тийм яриагүй. Тийм байлгүй дээ. Сайн охин. Би одоо ингэж амьдрч тэсэхгүй. Хоёулаа нэг бол салъя, нэг бол тусдаа гаръя мэд үү? Тэгээ тусдаа гаръя. Надад нэг санаа байна. Ямар? Сангийн яамны тусгай зөвшөөрөлтэй Grand Systems компани нь ердөө 30 мянган төгрөгөөр Яармагийн Сакура танд цэвэр агаарын бүсэд 51.7 м квадрат хоёр өрөө цоо шинэ байр мөн ланд 300 болох боломжийг олгож байна. Тэгээд ч болоогүй Grand System-ийнхэн мянган төгрөгөөр машин, iPhone бэлэн мөнгөтэй болох сугалааж бас явуулдаг. Лааж үстэй. Лааж штэ. Мэдгүй Media Agency маань контент болон reel бичлэгэндээ Энэ оныг дуустал 30% супер sale зарлалаа. Таны захиалсан контент манай YouTube суваг, Facebook page, TikTok болон Instagram дээр байрших ба story хүртэл хийгдэнэ. Бидэнтэй холбогдохыг хүсвэл манай page рүү чат бичээрэй.